банкны үнэт цаасны бодит үлдэгдэл тэр 8.3 өнтриг бол үнэхээр зогсгүй харьцаалтай. Эдийн засгийн байнгын хороо анх 16 онд бол баг энэ юу хүү бодлогын хувь бол 12% өнтер байсан. Тэгээ энийг бол буулгаад энэ үнэт цаасан дээр төвлөрч байгаа мөнгийг гадагшуулад одоо энэ зах зээл рүү гаргах ёстой гэдэг бодлогоо үндсэн дээр 6 болгож 7 8 болоод ингээд 6 болгож буусан. Тэгээд энэ одоо сансан төвшөнд төрж буухгүй юу зах зээл рүү гарахгүй байгаа. 8.6. Тэр яг хуу сүүлийн 12 оноос хойш ингээд харж яхад бол нэг 4-5 тэр их найт төгрөг банкн дээр одоо үнэт цаасны хэлбэрээр байхад бол болно гэж одоо эдийн засгийн байнгын ороод үзэж байгаа юм. Зүгээр дундаж төвшин. Одоо бол 2 дахин их мөнгө Монгол банкн дээр төвлөрчөөд байгаа нь бол буруу цогцтой биш харьцаа. Тэр зээлийн үүгийн хувьд бол ер нь гээд дээдлэл нь 12% байх хэвээр. Энэ ирэх барьж байгаа намын хөтөлбөрт ч байгаа, засгийн газрын хөтөлбөрт ч байгаа. Тэгээ яг 10 их найдын хөтөлбөр маань өөрөө 3 сарын 20-доос эхэлж хэрэгжсэн. За 3 сарын одоо Монгол банкны төв банкны үнэт цаасан дээр бол 8.3 их найд төгрөг барьчихсан. Энэ нь өөрөө нийт арилжаа одоо банкны системийн маань их үсүрийн 26% байсан. 26%. Активийн 26%. А одоо тэгвэл энэ өнөөдрийн байгаа 8. одоо бас 3 их найд маань өөрөө нийт активийнхаа 21% болж буурсан байна. Тэгэхээр бүр 5 ийм 1%-ийн ийм том зөрүү байгаа нь өөрөө энэ их мөнгө бол өөрөө шууд эдийн засгийн зээл болж гарсан гэдгийг харуулж байгаа. А таны нөгөө асуугаад байгаа яагаад гэвэл энэ чинь нэг банкны дотор ингэ яваад байгаа юм. Тэгэхээр өнөөдөр энэ санхүүгийн салбар маань өөрөө бараг 90% нь ингээ банкаар явдаг. Ер нь бол энэ ковидтой холбоотойгоор бол банкны сектор бол одоо эдийн засагт их боломжтой хандаад өнгөрсөн 2020 онд бол ерөөсөө зээл шинээр гаргаж ирсэн ч гэсэн гаргаснаасаа төлөгдсөн их байсан учраас бол зээлийн өрөө үлдэгдэл нь 17 их найд хүртэл ингэж буурч ирсэн. За өнөөдрийн байдлаар бол зээл 20 их найд руу бараг төгссөн. 19 их найд 600 тэрмтэй байна л да. Тэгэхээр бол ерөнхийдөө бол тодорхой хэмжээгээр энэ засгийн газрын хөтөлбөрийн дагуу ингэж зээлээ олгоод явж байгаа. Тийм зээлийн хүү бол ерөнхийдөө тогтвортой буураа явж байгаа. За өнгөрсөн жилийн муу үеэс бол одоо 2.1%-аар буурчаад байна. Зээлийн дундаж хүү бол 14.4. Хэрвээ хөтөлбөрөө оруулах юм бол одоо энэ засгийн газрын 10 их найдын хөтөлбөр ч юм уу, ипотекийн зээл гэдэг энэ хөтөлбөрүүдийг оруулах юм бол өнөөдөр 12.8% ингэ байж байгаа.